Өчигдөр үзэгчтэй Монголын Үндэсний олон телевизийн цаг үе үзэл болон нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Өдөр өмнө цочноор Улаанбаатар хотын захирагч нийслэлийн засаг дарга С.Амарсайхан хүрэлцэн ирсэн байна. Танд өчигдөр баярлалаа. За тэгэхээр саяхан та сонгогдсноос хойш 100 хоногоо ажилла тайлагналаа л да. Яг хөө тэгээд олон нийт бол мэдээлэл авсан баг. Гэхдээ аваагүй хүмүүст би өмнөөс танд асуулсан мөр. Ер нь энэ 100 хоногт та яг ямар ажил дээр төвлөрч ажиллаад хэдэн хувийн гүйцэтгэлтэй ажилласан гэж өөрийгөө дүгнэж байгаа вэ? За ерөн зүгээр хотын ажил амьдралын одоо хөрөнөл гэдэг юм уу, зовлон бэрхшээл, хүндрэл бэрхшээлүүдтэй харьцуулах юм бол энэ одоо 100 хоног гэдэг бол харьцангуй одоо бага хугацаа. Яагаад гэх юм бол энэ хугацаанд одоо бид нэр бүх юм хийчлээ, эсвэл ийм одоо шин зүйл хийгээд бүгдийг сайхан болгочлоо гэж хэлэх боломж байхгүй. Юун дээр төвлөрч ажиллаж байгаа нөхөр ерөөсөө энэ хариуцлага. Өнгөрсөн хугацаанд гарсан алдаа дутагдлыг давтахгүй байх. Одоо бий болцсон энэ агаар хөрсний бохирдол, иргэд орсон суугчдын аюулгүй одоо орчинд амьдрах ийм боломж нөхцөлийг бүрдүүлэх. За тэр хүрээнд энэ хот өөрөө зэгцтэй хөгжих зорилтынхаа хүрээнд юу хийх ёстой гэдэг асуудал дээр 2-3 зүйл дээр л төвлөрч ажиллаж байгаа. Тэр нь ерөөсөө бид нар одоо нэг айхтар ингээл нэг бодлого гэдэг юм уу, том зорилт эсвэл нэг тийм биелэшгүй мөрөөдөл яриад тахсан илүүтэй ерөөсөө хүнийхээ асуудал дээр анхаарья гэж. Энэ юун дээр юунаас эхлэх ёстой гэхээр төрийн захиргааны ажилтан албан хаагчдын хариуцлага ёс зүй гэж байдаг бол тэр байх ёстой. Тэндээс хүний хөгжлийн асуудал яригдах ёстой. Яг гэх юм бол Улаанбаатарчуудын хувь заяа ажил амьдралтай холбоотой асуудлуудыг хариуцж ажиллаж байгаа нийслэлийн төр захиргааны байгууллагын ажилтан албан хаагчид хэр хариуцлагатай, хэр ёс зүйтэй, хэр бүтээлч байна, тэр хэрээрээ нийслэлийн ажил амьдралуудаа асуудал шийдэгдэнэ. Тэгээд тэрлүү нэгдүгээрт анхаарч ажилласан. За тэгээд хоёрт бол иргэд орсон суугчдын оролцоог хангах тал дээр илүү анхаарч ажиллаж байна. Өөрөөр хэлэх юм бол хүн орчин төлөвлөлтгээд энэ гурван одоо хот гэж одоо агуулга буюу энэ одоо хүрээнд бид нэр хүнээ одоо анхаарыг хариуцлагаас эхлээ дээрэс нь иргэдийнхээ оролцоог хангах хэрэгтэй. Тэгээ иргэд өөрсдөө бас оролцож энэ хотын хүндрэлтэй асуудлуудыг шийдвэрлэж өөрсдийнхөө одоо ажил амьдралтай холбоотой асуудлыг шин төвшөнд гаргах юм боломж бий. Хүн бүхний оролцоотойгоор. Яг үүний жишээг бол бид нар хаан уул дээр өрнсөн газрын маргаантай асуудлуудыг бол иргэдийн оролцоотойгоор тэгээд таны шийдвэрээр бол шийдэж гэнэ гэж би хараад байна л та. Тэрэн шиг саяхан одоо та бол сая бүр хариуцлага гэж ярьлаа. Сая нэг салхи 2-3 хоног хотод салхилаад буу юм боллоо шүү дээ. Хашаа нураал, энэ тентгийн самбарууд хийсч очоод. Тэгээд тэр нэг нурсан хашаатай холбоотой нэг шар өнгийн хашаа байна. Энэ ер нь яагаад тэгж хашаа хийх болсон юм бэ? Тэр хашааг ер нь хэн нийлүүлсэн юм? Яагаад унсан тий? Тэгээд тэр хүмүүс ингээд тоогийн тооцоолоод бүр ингээд хэдэн 100 саяын ажиг хийсэн байна. Энэ тэр өөр ингээд тавьчихсан байл шүү дээ. Тэгээд энэ дээр ямар хариуцлага ногдуулах юм? За ерэн зүгээр энэ хайс хашааны асуудал баг. Гарч байгаа одоо зам тээврийн аваар осол манай иргэдийн зарим одоо орсон суугчдын өөрсдийнх нь хэнэггүй гэдэг юм уу те одоо дүрм журмаа баримталтгүй байдлаас болоод зам тээврийн осол аваар эндэгдлүүд их гарч байгаа. За замын хөдөлгөөний зарим зохицуултыг хийхийн тулд зайлшгүй одоо зарим газарт мэрэгжлийн байгууллагууд өөрөөр хэлэх юм бол тээврийн цагдаагийн газрын ч гэдэг юм уу. За одоо замын хөдөлгөөний удирдлагын ч гэдэг юм уу ийм байгууллагуудын саналыг үндэслэж ийм зарим одоо хашлага хашаануудыг хийж байна. Гэхдээ хашлага зайлшгүй хийх газар нь хийх ёстой ажлууд. Гэхдээ хийж байна гэд ямар ч одоо зохион байгуулалтгүй чанаргүй саяных шиг ийм ажил болж болохгүй л гэж. Өнгөрсөн 18 онд одоо бас захирамж гараад тэрний дагуу худалдан авалт нь хийгдсэн юм лээ. Худалдан авалт хийгээд хийх гэж байна ингээд угаасаа чанартай хэрвээ чанартай бүтээгдэхүүн аваад хашлага тэгээд гүйцэтгэлийн чанартай хийгээд эргээд хяналтаа тавиад ингээд хаана хариуцлагатай ажилласан болвол салхинд хийсээ дундаг хашлага гэж байж хаанч байхгүй. Тэгээд энэ асуудал дээр нэлээд одоо хариуцлага одоо асуудал тавьж хариуцлага тооцох ажлыг хийж байгаа. Яагаад гэх юм бол энэ өөрөө нэгдүгээрт үнэтэй авсан. Хоёрдугаарт одоо зохион байгуулалтаа миний нөгөө бас яриад байдаг хэрвээ та хүн мэдж байгаа бол энэ нөгөө тендерийн үйл ажиллагаа худалдан авах ажиллагааг ил тод болгоё гэдэг чинь ерөөсөө л ийм асуудалтай холбоотой. Тэгээ энэ хашаа унсан үйлд асуудал бол ерөөсөө угаасаа нийслэлд
ажил амьдрал, асуудал хүн одоо хариуцсан хүмүүс яаж хандж байна гэдгийг тод үггүй илэрхийлэл. Бүх шатанда хариуцлага алдагдсан, хяналт байхгүй, гүйцэтгэл байхгүй. За тэгээ энийг засах ёстой гэж л одоо нөгөө хүнээс хариуцлага эхлэх ёстой, албан тушаалтнаас ажил эхлэх ёстой, үр дүнд тооцох ёстой гэдэг нь энэ. Тендерийн хуулиар бол одоо эн чинь хамгийн одоо бага үнийн санал ирүүлсний ялдаг тийм биз одоогоороо байгаагаар бол гэтэл эн чинь баг хамгийн өндөр нь ялцсан юм шүү. Тооцоогоо тэгээд нэг тендер зарласан юм байлээ, нэг компани оролцсон юм байна лээ. Тэгээ нэг юм башир арга байдаг. Ерөөсөө хүн уншдаггүй сонинд гэдэг юм уу, гинт гиндүүлнэ гэдэг шиг урд өдөр нэг зар тавьдаг. Тэр чинь уг нь бол улс орон даяар нээлттэй бүх хэвлэл мэдээллийн хэрэгслээр зар тавиад чадвартай сонирхсан аж ахуй нэгжүүд орж ирж өрсөлдөөж чанараараа үнээрээ өрсөлдөх ёстой. Гэтэл ганцхан 799 сая төгрөгийн тендерт ганцхан одоо аж ахуй нэгж оролцсон гэдэг ганцхан сонинд зар тавина гэдэг бол өөрөө одоо энэ цаанаа ямар асуудал байна гэдгийг хүн бүхэнд одоо тод хэлээд өгч байгаа. Ямар тооцож байна та хүмүүстэй? Уу яг одоо нэгдүгээрт энэ хашлаг унаад автомашины ашиглагчдын одоо эрхийг хохироосон, автомашин гэмтсэн, дээрэс нь хүний одоо эрүүл мэнд эд хөрөнгөнд гэмтэл учирсан, дээрэс нь дахиад тэр өндөр үнээр авсан хашлага нэвдэрсэн бол тэр хариуцсан хүмүүс нь өөрсдөө хувийн хөрөнгөөрөө төлгөж байгаа. Хохирлыг барагдвал. Энэ дээр хяналт тавьж ажиллах ёстой одоо захирагчийн ажлын албаны асуудлыг хариуцсан хүмүүсийг хариуцлага тооцож бас одоо ажил төрлийнх нь хариуцлагын зөв хэмжээнд нь яриа гэдэг асуудал хэрэгжиж байгаа. Цааш нь ийм байдлаар төсвийн хөрөнгийг үрдэг. Тэгээд чанаргүй бүтээгдэхүүн авч ирдэг. Одоо тэр шар хайсны доот толд нь шавар цутгагдсан байж. Тэгээд тэр шавар нь бутраад унчгаар зам дээрээ тогтдгоо ч гэдэг юм уу. Ийм байгаад байгаа учраас л энэ худалдан авах ажиллагаа тендерийг нээлттэй болгох ёстой, хатуу хяналттай байх ёстой, аж ахуй нэгж иргэд хяналттай байх ёстой гэж яриад байгаа. Гэхдээ тэр бас нэг зам тусгаарлагч нэг юм пивер хаалт салаад унтсан, гохроод унтсан, хагараад унтсан тэр бас нэг юм байх юм. За тэр бол гудамжаар дөрөв хог болж байгаа. Одоо энэ сая 5 сарын 18-ны өдөр бид нар Улаанбаатар марафон гэж зохион байгууллаа шүү дээ. Яг тэр үеэр би тэр марафоны үйл ажиллагаанд оролцож цааш нь дахиад энэ холбогдох хүмүүсийг дагуулж яваад бүгдийн газар дээр нь очиод энэ бүгд хог болж байгаа энэ хашлагнуудаа хаалтуудаа түүж яваа. Тоог нь гаргаа. Яг үнэлгээг нь гарга. Тэгээд хохирлын тооц яг худалдаж авсан үнэлгээний хороонд орж худалдаж авсан хариуцж хийлгсэн хүмүүсээс хохирлын гаргаал гэж. Ингэж хариуцлага тооцож явахгүй болвол хэрэгцээ шаардлагатай нэгээд нэг нь авчирдаг, нөгөөх нь нийлүүлдэг. Тэгээд хэрглэж гингээд хаанч одоо хэрглэж болдоггүй, хагараад бутраад ундаг. Тэгээд төсвийн нөгөө татвар төлөгчдийн мөнгө цаасанд салхинд хийсээ дуустдаг ийм ажил байна. Энийг одоо таслан зогсоох гэж нэлээд л одоо ажил болж байгаа. Харамсалтай нь энэ их олон жилийн турш ингээд яваад ирсэн. Хаана биеийнхээ нүдийг хуураад сурцсан, биеиндээ одоо найзын дундаа харьцдаг, хит их найзрахыг тэгээд тэр дундаа ажил залгаруулдаг, асуудал орхигдуулдаг, бусдад одоо ажиллаа даатгадаг, хийсэн дүр хэсэгдэг ийм буруу тогтолцоо бий болцсон учраас энийг засахад бас цаг хугацаа хэрэгтэй юм. Энийг засахад хүн бүхний бас одоо хариуцлага оролцоо хэрэгтэй юм л зүйл байна. Тэгэхээр яг энэ хайс ашигтай холбоотой асуудал дээр их одоо өндөр шаардлага тавьж ажиллаж байгаа. Иргэд ч гэсэн одоо сая хэд хоногт харлаа шүү дээ. Ямар хяналт тавьж байна, юун дээр илүү анхаарч байна гэд ингээд их юм бол цааш нь ийм буруу зөрүү үйлдэлүүдийг засах тийм боломж нь илүү бүрдэх юм байна. Хайс гэснээс Улаанбаатар хотын аж ахуй нэгжүүд төрийн байгууллагууд гэсэн ингээд бүгдээрээ нэг юм төмөр саралжин хашаанууд хийж яана л да. Явж болдог байсан газруудыг явж болох юм байсан. Дээлт нь одоо ингээд үзүүртэй жад шиг, сэлэм шиг янз бүрийн хашаанууд, блокн хашаа ингээд шил хаглаа дээр нь тараагаад хайцсан ч байх шиг. Тийм хашаа нь хэрвээ хашаа хийх гэж байгаа бол стандартын дагуу нэг одоо загвартай хийгээд хашаалж болдгоо мө гэдэг асуудал. Гэр ороолын айлуудыг болохоор хашаагаа стандартаар хийгээд шахаад оогордуулаад будуулаад ингээд буу юм болж байгаа шүү дээ. Тэгсэн мөртлөө энэ нийслэлийн төд үйж байгаа энэ албан газруудын хашааг ягаад ийм эмхлэгчтэй болгож болдгоо юм. Өндөр нь адилхан, хэмжээ нь адилхан, өнгө нь адилхан байж болдгоо мө гэдэг. Ер нь хашаа хэд хэдэн томоохон сөрөг үр дагаврыг авчирч байгаа. Нэгдүгээр явган хүний одоо явах зам аргыг хааж байна. Хоёрдугаар автомашины одоо нөгөө нэвтрэх чадвар эрчмийг бууруулж байна. Гуравт бол хотын өнгө үзэмжинд асар их сөргөөр нөлөөлж байгаа учраас бид саяхан хашаа
хайсны журам гэж баталсан. Энэ журам одоо хэрэгжих шатанд явж байна. Улаанбаатар хотод байгаа төрөл бүрийн өнгө одоо хийцтэй хашаанууд байна. Ихэнх нь шаардлага хангахгүй. Жишээ нь барилгын хашаанууд гэхэд улаан цагаан одоо зинхэр ногоон гэл байдаг. Бүгд дорой үрчигээд ингээд орчиход ямар нэгэн тийм шаардлага хангахгүй. Одоо ингээд захын гудамжаас харахад ингээд бөөн одоо хашаа гэхээсээ илүүтэй хог болцсон. Тийм. Цаас шиг юмнууд байгаа. Тэр нь тэгээд бүр цаашлах юм бол энэ хурдтай одоо салхи шуурга ихтэй үед хийсч хүн амтны нас эрүүл мэнд эд хөрөнгөнд тохирол учруулах ийм эрсдлийг бий болгож байгаа. Саяны одоо салхинаар хүртэл уурч унаад одоо машин тэргэн дээр унсан самбрууд байж байна. Саяны хашаа хашлахууд байж байна. Тэгэхээр энэ хашааны хайсны хашлахын дотор барилгын хашаа ямар байх юм? Аж ахуй нэгж иргэний хашаа ямар байх юм? Ямар стандарттай ямар өнгө одоо чанартай байх юм гэдэг бүх стандартыг ингээд гаргаад өгчөж байгаа. Тэгээ эхнээс нь аж ахуй нэгжүүд мэдгдлийн өгөөд за энэ хугацаанд одоо энэ хашаагаа яг энэ стандартын дагуу соёлоо өөрчилж шинжилээ гэдэг ийм ажлыг зохион байгуулж байгаа. А сая нэг хэсэг бас одоо хайсгүй хашаагүй гудамж талбай гэдэг нэлээд одоо 246 байршил дээр бид бас хайс хашаа одоо буулгах ажлууд хийсэн. Тэгээд тэр бол хангалттай биш. Ер нь хотын нутаг дэвсгэрт энэ хашааны стандартыг шинээр барьж мөрдүүлэх ажил ингээд эхэлж байгаа гэж ойлгож байна. Энийг харин хийхэд зөвхөн одоо нийслэлээс журам батлаад хэрэгжүүллээ гэд ингээд явчих боломжгүй учраас иргэд аж ахуй нэгжийн оролцоог хангах бас одоо шаардлага тавьж байгаа. Дүүрэг болгон дээр, хороо болгон дээр судалгаа гаргаж байгаа. Аль дүүргийн аль хороонд хичнээн аж ахуй нэгж иргэд үйл ажиллагаа газар эзэмшиж байгаа. Ямар хашаатай байгаа юм. Тэр хашааны шаардлага хангаж гэнэ үгүй юу гэд бүх судалгааг нь гаргаад тэрнийхэн дагуу бас одоо мэдээллийн авч шаардлагын тавьж байгаа. Тэгээ энэ хүрээнд нэлээд одоо эрчимтэй ажлууд зохион байгуул. Сая ингээд хайс гэж ярьлаа шүү дээ. Бас иргэдийн дунд шүмжилттэй би иргэдийн шүмжилтэйг асуудлуудыг л асуугаад байна. Энэ ногоон байгууламжтай холбоотой. Яг гандмөр дарга яг таны судал дээр суугаад би тэр ярилцлага хийсэн. Тэгээд юу гэж нэг гэвэл уулаас авчиж тарьж байгаа моднуудын ихэнх нь бол ургаж байгаа л гэж хэлээд байгаа юм л. Тэгэхээр юу гэж нэг гэвэл бас ургаагүйг нь суглаад зөөж байгаа тийм зургнуудыг хүмүүс тавиад зоошилдож шүүгээд шүү дээ. Тэгээ бид нар юу гэдэг нь өөр улсад ингээд саяхан өөр улсад очихоор яаж юм гэхээр 30 жил 40 жилийн дараа ингээд цэцэрлэгжүүлэх хотын ногоон болныг төлөвлөж хийсэн одоо сайхан ногоон болсон байна. Тэгээ тарьдаг моднуудаа бас бодлогоор тарьсан байна. Одоо ингээд жишээлбэл мод мэддэг хүмүүс юу гэж хэлж байгаа нарс чинь бол ингээд өндөр явах тусмаа өндөр болох тусмаа доотлол ингээд нүцгэрдэг мод юм биш үү? Нүцгэрдэг. Хүний дайт хүн одоо яг бараг 2-3 метр нь бол ингээд нүцгэн дээшээгээ ногоордог мод. Энэ одоо хотын төвд хэр тохиромжтой юм болоо гэсэн зүйлийг яриад байгаа байхгүй. Тэгэхээр юу гэдэг менежер болохоор зэрэг нарс тарьж гэн өөр олон мод тарьж энэ бол одоо их сайхан ургаж байгаа гэдэг. Ургахгүй байгаа нь одоо хүмүүсийн нүдэнд ил байгаа гэдэг. Яах вэ гэдэг асуулт байгаа байхгүй. За энэ ногоон байгууламжийн асуудал бол одоо нэг талаараа бид хотыг одоо энэ өнгө үзмжийг нэмэгдүүлэх гэж байна гээд баахан мод авчиж суулгаад байгаа нь үнэн. Энэ моднууд өрсөлдөө хийгдсэн, за өрсөлдөөний журмаар одоо ургуулсан ийм мод утас өөгнүүд байх шүү дээ. За зарим аж ахуй нэгжүүд одоо авчирж нийлүүлж байгаа. Мэдээж одоо авчирж суурлуулад нүүлгэн шилжүүлээ суулгаж байгаа мод бүгдээрээ одоо ургана гэж байхгүй. Тодорхой хэсэг нь ургаж, тодорхой хэсэг нь бас өгч байгаа ийм асуудлууд байгаа. Тэгээ энэ асуудлыг бид нар ер нь ингээд цааш нь ийм байдлаар үргэлжлүүлэх тийм одоо боломжгүй гэж байна. Яагаад гэх юм бол хэдэн аж ахуй нэгжүүд мод авчир нийлүүлдэг. Эргээд 2 жилийн дараа 3 жилийн дараа эзэнгүй болдог. Тэр компани алга болдог. Аж ахуй нэгжүүд нь байхгүй болдог. Энэ нэг талаараа нэг тийм одоо 8-ны шин чанартай гэдэг юм уу эсвэл нэг тийм цаг үеийн шин чанартай ажил болоод байгаа тийм үзэгдлүүд бий. Гэхдээ тэнд одоо ногоон байгууламжийг бий болгох гээд явж байгаа хүмүүсийн хүч хөдөлмөрийг бид нар бас үүсгэж болохгүй учраас нэгэнт хөрөнгө мөнгө зараад хийцэн мод бутыг ургуулах, арчлах, тордлох тал дээр ямар одоо боломж нөөц байхын тэр бүх боломжоо ашиглаж арчиж торлож ургуулах хэрэгтэй. Цаашид дахиж нэмж энэ уулнаас мод булгуулж авчирж суулгадаг асуудлыг байлгахгүй ял гэж байна. Дараа нь юун дээр анхаарах хэрэгтэйгээр одоо манай Улаанбаатар хотод ерөөсөө яг энэ дагнсан бүхэл бүтэн хот яг дагнсан цэцэрлэгжилт ногоон байгууламжийн энэ байгуулахгүй байна. Хот тогтчлтын газар гэдэг үедээ хог хаягдталтайгаа зуралддаг. Яг энэ цэцэрлэгжилт ногоон байгууламжийн одоо мэрэгчлэтнүүдийг бий болгох өөрсдийн гэсэн боловсон хүчинтэй тэгээд тооцоо судалгаатай энэ тармил ургамал
мод бутыг судалдаг, шинжлэх ухаанч байдлаар асуудалд ханддаг, эргээд цогцоор нь асуудлыг шийдвэрлэх тал дээр анхаарахгүй болвол ийм байдлаар цаашаа явж болохгүй. Тийм ч учраас ер нь шинээр энэ хотод тогтчлтын газар дээр цэцэрлэгжилт ногоон байгууламжийн бүр одоо ийм бие даасан боловсон хүчнийг бий болгох, байгууллагыг бий болгох боловсон хүчин энэ мэрэгжлийн ажилтан албан хаагчдын бэлтгэх ажлыг хийх. Түүний хажуугаар мэдээж одоо энэ чиглэлээр судалгаа шинжилгээ хийдэг, үйл ажиллагаа явуулдаг аж ахуй нэгж иргэдтэй дэмжиж хамтарч ажиллах ийм асуудал дээр анхаарч байна. Тэгээд эргээд ногоон байгууламж тарихтаа зэрэгцээд байж байгаа ногоон байгууламж, ногоон хэсгүүд мөн ингээ бахан байшин хороолууд одоо дуусах нь л дээ. Одоо богдуулыг харахад одоо жишээлбэл одоо яармаг сайхан ногоон динж үйсэн одоо ингээд цементэн ширэнг бий боллоо л доо тэнд. Бүр амаар нь аваад хаус орол, орон сууцны орол барьж шин. Тэг гадна талаа яг хүүчин шиг ногоон болгож чадахгүй. Далаас дээш хувь барилга болчиход шин. Тэг энэ яармаг дээр ер нь ямар төлөвлөлт явж байгаа юм? Тэ эргээд одоо юу гэдэг энэ яармаг гэхгүй Чингэлтэй Баян зүрх гэдэг ерөөсөө ногоон амуудад одоо аргачгүй юм шиг байгаа юм. Энэ их бохирдолд одоо хүмүүс хотоос сухтаад аль болох л одоо тийм эко хорооллын үйл орохыг хүсэж байгаа шиг байна. Гэхдээ очиод тэрийг ингээд ахад үгүй болгоод өгдөг. Энэ асуудал дээр нь хот ямар ажлууд хийх юм бэ? За ерэн зүгээр энэ хот төлөвлөлт, хот байгуулалт тэгээд энэ чиглэлийн одоо төлөвлөлтийн ажлуудыг цогцоор нь шийдвэрлэх ажлын хүрээнд дээрээс нь 2040 он хүртэл бид Улаанбаатар хотыг хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөг боловсруулад ажиллаж байгаа. Хотын хөгжлийн стратегийг боловсруулад ингээд явж байгаа. За энэ хүрээнд хотын шинэ дэд төвүүд бий болно. Яармаг яаж өгч гэхээр хотын дэд төвүүдийг бий болгох, шинэ хотын жишг төвүүдийг бий болгох хүрээнд яармгийг дахин одоо төлөвлөх ажлыг их хэрчимтэй явуулж эхэлж байна. Энэ юунаас эхэлж байгаа нөхөр тэнд газар эзэмшиж байгаа аж ахуй нэгжүүд яг төлөвлөлтийн дагуу одоо хашаагаа татхан татаад зам талбайгаа гаргах нь гаргаад дээрэс нь яг одоо хот төлөвлөлт ямар байх ёстой гэж одоо байх ёстой яг тэр хүрээнд бидний тавьж байгаа шаардлагыг хэрэгжүүлэх. Тэгээд зам талбай, дээд бүтээц, ногоон байгууламжууд. Тэгээд энэ дээр иргэн аж ахуй нэгжүүдийг илүү татж оролцуулахар ажиллаж байгаа. Яармгийн одоо төлөлтийг бид нэр дахин төлөвлөлтийн тэр гэр хорооллыг хамруулах. Дахиад тэр барилга байгууламжийг ногоон байгууламжтайгаа автомашины зогсоолтойгоо орц гарцсан одоо маш тодорхой эргээд энэ хот төлөвлөлтөөгөө уялдсан ямар нэгэн тийм одоо аюул эрсдэлгүйгээр тэгээд замын хөдөлгөөний одоо урсгал орц гарцсан хүртэл яг төлөвлөлтийн дагуу явах хэмжээнд ажлыг эхлүүлж аж ахуй нэгжүүдтэй уулзалтыг манай газрын албанаас ерөнхий төлөвлөгөөний хот байгуулалт хөгжлийн газраас зохион байгуулад ингээд зохион байгуулалтын ажлыг хийгээд эхэлж байна. Одоо тэр бүх өргөний уртлын тэр нэг Баян зүрх дүүргийн тэр нэг уртлын хэсэг шиг бол болохгүй гэж бол ойлгож болох уу? Юу гэхээр одоо наадмаас өмнө чиний нисэх онгоцны бодлогыг ашиглалтанд авах ёстойгоо ерөнхий сайд өргөгдсөн байж байгаа. Өгөх юм шиг байна. Тэгээ энэ шинэ нисэх онгоцны бодлого руу явж байгаа зам маань яармаг гэдэг авч өнгөрч байгаа. Тэгээ зам өргөн болохын хэрээр автомашин улам нэмэгддэг юм биш тийм ч. Тэгээд ирэх одоо магадгүй нэг жилийн дараа ихэд яармаг таг зогссон. Яг хотын төвшөг төгжрэгтэй болчихгүй гэсэн санаа зовоод юм л да. Ерөн зүгээр зам мэдээж зам дэд үтсийг өргөтгөх, орц гарцыг нэмэгдүүлэх ажлууд, томоохон ажлууд хийгдээд явж байгаа. Жишээ нь энэ жил бол замын цагдаагийн гүүрэн гарц одоо энэ 10 дугаар сард багтаад ашиглалтанд орно. За наалах одоо Баян зүрхийн чиглэлийн зам ашиглалтанд орно. Өшөө хэд хэдэн нүхэн гарцуудыг, гүүрэн гарцуудыг Улаанбаатар хотод эхлүүлэх гэж байна. За энэ ингээд бүх асуудал шийдэгчнэ гэвэл энэ бас тийм биш. Зам өргөтгснөөрөө ер нь олон хотуудын жишг бий, олон улсын жишгүүдийн зам өргөтгснөөрөө замын төвжирэл буурдаг биш. Харин хотоо зөв төлөвлөж, төвлөрлийг сааруулж, иргэдийн одоо машин хэрэглэгчдийн замын хөдөлгөөнд оролцох соёл хандлагаас эхлээд тэгээд нийтийн тээврээ хөгжүүлэх, орчин тойрны одоо зөв төлөвлөж сургууль цэцэрлэгтэйгээ орон сууцтайгаа нийгмийн дэд бүтц эмнэлэг сургуультайгаа нэг одоо дороос бүх үйлчлэгээ авчдаг байх юм бол хүүхдэд зөөх гэж хэдэн одоо километр явдаг биш, эмнэлэгт үзүүлэх гэж өөр дүүрэг рүү очдог биш. За төрийн үйлчлэгийг авах га дахиад одоо бүр хаа байсан хотын баруун захаас энэ Дүнжин гар руу ирдэг биш. Дор дорн төрийн үйлчлэгийг хүртэл ингээд бий болгоод явчих юм бол төвжирэл өгүүлбэрийг сааруулах юм боломж нь бүрдэх юм байна. Тэгээд энэ нийслэл хотыг тойрсон дагуул хотууд гэж та ярьлаа шүү дээ. Энийг одоо ер нь хурдгашгил хийгээд өгвөл дэд бүтцийн шийдээд ингээ өгчих юм бол залуучууд
ялангуяа залуучууд энэ хотоос гарч нүүхэд бэлэн байна гэж харагдаад байгаа. Хөрс нь бол бүрдсэн юм шиг үгээр нөө хөрсний бөхөрл, агаарын бөхөрл гэдэг ингээд ерөөсө стрессээс ахуулаад. Тэгээд тэр шинэ сонгосны буудлыг түшгэлж байгальтай аэроситем маань ерөнхийдөө ямар ч шатантай явж байгаа. Тэрнийг одоо дагаад чөлөөт бүс байгуулна гэдэг асуудал мандас ямар ч шатантай явж байгаа. Тэн чөлөөт бүсийг байгуулад ажлын байрыг бий болгоод хотынхын дэд үтсийг шийдэж өгчих юм бол хотоос зөндөө олон хүмүүс гарахад бэлэн байл гэж харагдаад байгаа юм да. Тэг ер нь тийм орчныг бүрдүүлж өгөх хэрэгтэй байна. Шинэ нисэх ашиглалтанд ороход ерөнхийдөө бэлэн болж байна. Шинэ нисэх хүртэлх 32.9 км зам бүрэн одоо барилга байгууламжийн ажил дуусаад ашиглалтанд ороход бэлэн болсон. Сая хэд хоногийн өмнө тэнд ажиллахдаа хэд хэдэн асуудлуудыг шийдвэрлэхээр ажилласан. Нэгдүгээр шинэ нисхийн одоо замын хөдөлгөөний аюулгүй байдал, хяналт зохион байгуулалтын асуудал. Энэ бол одоо хотын хариуцж ажиллах ёстой ажил. Хоёрдугаарт бол одоо шинэ нисэх рүү нийтийн тээвэр, такси, автобусны шинэ үйлчлэгийг нэвтрүүлэх ийм ажлыг эхлүүлж байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо таксины үйлчлэгээ бид нэр шинэ шатанд гаргах, нийтийн тээврийн үйлчлэгийг шинэ шатанд гаргах, шинэ экспресс одоо автобуснуудыг шинэ нисэх Улаанбаатар хотын төв хоёрын хооронд явуулах. Ингэж бид нар бас одоо энэ шинэ нисэх онгоцны буудлын үйл ажиллагаа хэвээ явуулах. За тэгээд замын арчилгаа, тордлогоо, засвар үйлчлэгээгээд дагалдсан олон ажлууд байгаа учраас тэр бүгдийг шийдвэрлэх асуудал бол бас яригдчих. Газар дээр нь зарим асуудлыг харж үзэж шийдлүүдийг гаргаж ингэж ажилласан. Шинэ нисхийг дагаад ариосити бусад дагуул хотууд бий болох хэрэгтэй байна. Одоо биднэрт хамгийн чухал асуудал энэ ажлын байрыг бий болгох. За шинэ нисхийг дагаад одоо 4-5 мянган ажлын байр бий боллоо гэхэд тэнд орсон суугчид, ажилтан албан хаагчид бол Улаанбаатар хотоос өдөр болгон 30 км яваад ах юм боломжгүй. Тэгэхээр тэр ажилтан албан хаагчдын орон сууцныг одоо хангах асуудлыг шийдвэрлэхээс эхлээд тэрийг дагсан шинэ насыг дагсан шинэ хот одоо ингээд бий болох боломж нь бүрдсэн. Учираас Улаанбаатар хотын захиргаанаас ерөөсөө энэ дагуул хотууд хөгжүүлэх тал дээр анхаарч байгаа. Энийг дагаад бид нэр дэд бүтцийн асуудлуудыг шийдвэрлэх хэрэгтэй. Хотоос одоо төвийн эрчим хүч шугамд холбоно гэдэггүйгээр бие даасан сэргээгдэх эрчим хүч. За одоо бусад бие даасан их үүсвэрүүдээр энэ одоо дагуул хотуудын дэд бүтцийн асуудлуудыг шийдвэрлэх. Тэгээд энээс гадна Улаанбаатар хотын Баян Хошуу, Сэлэв дэд төв дээр томоохон төсөл хөтөлбөрүүд хэрэгжээд явж байгаа. Дэд бүтцүүд нь татагдсан. За тэгээд сургууль нийгмийн одоо байгууламжууд нь баригдаад эхэлчихсэн. Одоо орлогот нийцсэн орон сууцны хөтөлбөрүүдийг энэ Баян Хошуу шинэ дэд төвүүдээр эхлүүлэх бэлтгэл ажил нь хангалтад явж байна. Ингээд шинэ дэд төвүүд хотын одоо энэ байгаа хуучин одоо суурьшлийн бүс Баян Хошуу сэлбээсээ эхлээд цааш нь хилээд аэросити, за тэгээд одоо дагуул хотууд аялал жуулчлалын чиглэлээр ачаа тээвэр, олон улсын логистик төв, за тэгээд энэ Улаанбаатар хотын эдийн засгийн чадварыг дээшлэхтэй холбоотой эдийн засгийн тусгай бүсийг байгуулах. Тэгжээж энэ хотын иргэд ажилтаа болох хэрэгтэй. Бид ажил хийж, хөдөлмөр одоо хийж, бүтээн байгуулалт өрнүүлж байж айл өрх орлоготой хүн одоо иргэн бүр ажилтаа байх боломж нь бүрдэнэ. Яг одоогийн байдлаар бол Улаанбаатар хотын оршин суугчид бас тэр болгон одоо орлогын их усүр нь хангалттай биш байна. Ажлын байр хязгаарлагдвал байна. Аж ахуй нэгж иргэдээ дэмжиж төр хувийн хвшлийн хамтын ажиллагааны хүрээнд энэ эдийн засгийн тусгай бүсийг хөгжүүлэх, энэ хотыг дагсан дагуул хотуудыг бий болгох ажлуудыг нэлээд төлхөө эхлүүлэх. Энэ ажил бол бас яармгаас эхэлж байна гэж ойлгох. Гэхдээ тэгээд бус улс оронд ч бол ингээд дэд үтсэн шийдээ сургууль цэцэрлэгийн асуудлыг эхлэж шийдээд өгч юм билээ шүү дээ. Тэгээд дараа нь одоо юу гэдэг нь тэр орон сууцны орол. Манайх болохоор ингээд бага хороол эхлэе өрчдөг. Тэгээд хүүхдүүдээ нөгөө холоос аваад хотын төв рүү ахаа сургууль руугаа зөөгөөд ингээд төгжрөл үүсгээд байдаг. Одоо ч яармаг дээр ч гэсэн тийм байгаа байхгүй. Улсын сургууль гэх юм бол 2-3 сургуульд. Тэгээд тэр 2-3 мянган айлын орон сууцны орол бий болцсон. Тэгээд хүүхдүүд ээж нэгээр өглөө хотын төв рүү зөөгөл төгжрөл үүсгэж байгаа. Яармгийн гүүр хүртэл төгжирдэж шүү дээ. Бид тэр ингээ хизээ ингэж ийм араас нь ингэж хийдэг төлөвлөлтөө солих юм бэ? Одоо л солихгүй бол энэ чинь оройтчихэд байгаа байхгүй. Тийм учраас сая ингээд эргээд төлөвлөлтийн хийх одоо сургууль цэцэрлэгийн асуудал шүү дээ. Бид нэр Баян зүрх дүүргийн 26 дугаар хорооны сургуулийн жишээ байна. 26 дугаар бүхэл бүтэн одоо хороо сургуулгүй улсын цэцэрлэггүй явж ирсэн. Бөө юм болж саяхан одоо 133 дугаар сургуулийн газрын асуудлыг
одоо газар эзэмшижсэн аж ахуй нэгжтэй асуудал шаардлага тавьж одоо бөө юм болж бол сая 3 газрыг шийдэж өгч байгаа нь тэр. Яармаг мөн ялгаагүй. Тэгэхээр одоо хамгийн түрүүн бид нэр яаж эхлэх ёстойгоор уг нь бол одоо тараасаа татаа, замаа тавиад, эд үцээ татаад тэгээд төслийн одоо сонгон шалруулалтаа игээд яг энд ийм орон сууцаар энд нь сургууль цэцэрлэг байна гэж хот өөрөө төлөвлөлтөө хийчээд тэрэн дээрээ сонгон шалруулалтаа хийж газраа одоо ашиглах тэр эрхийг өгөх ёстой байтал замчгүй, тог цахилгаанчгүй, эд үцчгүй газар баахан газар өгсөн. Тэгээ газар авж байгаа нь ингээд бие биентэйгээ одоо хамар одоо хавиргаа нийлүүлээд бүгдийг ингээд ямар ч төлөвлөгөөр олгоцсон ийм одоо асуудал яармагт мөн давтагдах гэдэг учраас энийг давтахгүй үднээс бүгдийн татуулаад тэр одоо сургууль цэцэрлэгийн барих газрын чөлөөлөх хүртэл ажлуудыг зохион байгуулах гэх мэтийн ийм ажлуудыг хийхгүй бол болохгүй байгаа. Тэгээд энэ араас нь хөөдөг асуудал чинь өөрөө бидний хамгийн том алдаа. Тэгээд төлөвлөлтгүй зохион байгуулалтгүй хотын газрыг олгоод өгсөн. Сая 120-ын дээр одоо 2-3 газрыг цуцлах асуудал яригдсан. 6хан байшинг тойроод тэр байшингийн 54 газар олголт хийгдсэн. Хаанвал дүүргийн 54 газар олголт. Ерөөсөө тэнд нүхсүү одоо байж болох хүн гიშгэж одоо явах газаргүй хүүхдийн одоо хөл бөмбөгийн талбайг хүртэл 3 хуваагаад олгоцсон. Би сарын өмнө очиод тэр хөл бөмбөгийн талбайг засч тогтчулж өгөө гэд хорон засаг дарга сөөхийнх нь одоо хүмүүстэй уулзалдаад хэлээд тэр үед газар нь одоо хэвээрэл тоглоомын талбайн зориултаар л гэж ойлгоод дахиад ирээд асуудал болгоход нь үдсэн тэр талбайг 3 хуваагаад олгоцсон байх жишээ нь. Тэгээд энэ нөгөө ямар ч төлөвлөлтгүй зүгээр одоо газар олгож илээвэл тэр болоо нэг нь авч илээвэл болоо гэдэг ийм хандлагаар асуудалд хандаж ирсэн учраас өнөөдөр бид нэр хүндрэл бэрхшээлээд дийлхэ болцсон юм нөхцөл байдал. Хотын төвийн одоо Сүхбаатарын албан хувьтлын хэсэгч хүртэл хувийн хөвчлөлт очсон байж байгаа шүү дээ. Тэгээ банкны барьцаа энэ төр тавигдсан ч гэдэг бүх юм яриад байгаа шүү. Ер нь яагаад ингэ нийт эзэмшлийн байх ёстой газрыг ингэ зараад зарсан байд юм уу, олгосон байд юм уу? Одоо тэрийг бас судлах хэрэгтэй байх тийм үү? Одоо ер нь зүгээр энэ газар олголт бол дэндүү одоо зохион байгуулалтгүй арайчтай гэж хэлмээр ингээд олгогдсон явж ирсэн байна. Сүхбаатарын талбай өмнөх талбай. За тэгээд Улаанбаатар зочд буудлын өмнөх цэцэрлэгт талбай, дараамын артлын одоо театрын артлын тэр олон нийтийн талбай, тэр битгий хэл хөрөнгийн бирж манай цахилгаан холбоо компани хооронд 2хан машин зөрөгтэйгүйтэй замыг хүртэл ингээд олгоод эзэмшүүлээд компанид өгсөн ийм одоо асуудлууд байсан. Сая бүгдийн эрхийн хүчингү болгож Улаанбаатар хот өөрийнхөө тусгай хэрэгцээнд авч байгаа. Олон нийтийн цэцэрлэгт хүрээлэнгүүдээ олон нийтийн зам талбайгаа одоо олон нийтийн зам талбайг тоолох ажиллагааг хийж байна. Явган хүний зам за тэгээд нийтийн эзэмшлийн талбай Сүхбаатарын талбайгаас эхлээд ерөн цэцэрлэгт хүрээлэн энэ төргээд бүх тоолгыг хийж бүртгэлжүүлээд тэгээд тусгай хэрэгцээнд авах ажлыг хийхгүй бол нэг дарга нь гарч ирдэг нэгэндээ олгодог. Тэгээд явж одоо аж ахуй нэгжүүдэд олгодог тэр дарга нарынх нь тухайн олгосон хүмүүсийн өөрсдийнх нь бас хэд тийм сэтгэлгүй бодлогогүй тэгээд ийм одоо ямар ч ирээдүгээ одоо тэг уйлдуулсан ийм шийдвэр гаргаагүйс болоод аж ахуй нэгжин цохрол газар авцсан гэл баахан хөрөнгө оруулалт хийж ийн ийх гэж ингээл явдаг. Тэгээд тэнд очиод банкны барьцаан тавьсан байдаг. Гэтэл иргэд очиод гарзаа барьцаалаад банкнаас зээл авах ихээр ямар их хүндрэлтэй хүн зуртал болдог вэ? Тэгээд газар өгч болно, бизнес эрхэлж байгаа хүмүүс бизнесээ өргөжүүлж болно. Мэдээж аль болох бизнесээ өргөжүүлж одоо хөрөнгө оруулалтаа хийхийг бодож байгаа ч гэсэн очиж зам одоо хувьчилж авах гэдэг чинь байж болохгүй зүйл биш. Тэр зам тий. Нэг пайз босгоод юу гэдэгчлээ нийт эзэмшлэгчлөө олохын хориулныг баахан пайз босгоод байсан ч тэгээд тэр чи одоо зүгээр хэлбэр төдий хэрэг байсан гэсэн үг. Гэхдээ тэрийг одоо бид нар мэдэхгүй л явсан байна. Одоо өшөө цаана ямар газрууд олгогдсон байгаа юм, аль нь олгогдоогүй байгаа юм. Аль нь хотын газрууд ер нь байх газар өмчлөлтөө байна уу байхгүй юу гэдэг бүр нарийн судалгаа тооцоонуудыг гаргаж байна. Кадастр дээр хүртэл гэрээ гэрчилгээгүй зүгээр одоо хулгаагаар зургийг оруулсан. Тэгээд харахаар нийслэлийн кадастрын зурган дээр харахаар эзэнтэй байгаад идэг. Тэгээд энд нь очихоор хүн байшин барьцсан байдаг. Гэрээ гэрчлэг нь хаана вэ гэхээр гэрээч байхгүй, гэрчлэгэж байхгүй ингээд хууль бус газар олголтууд хийцэн. Тийм учраас сая газрын одоо албаны зарим нөхдүүдтэй хариуцлага тооцож байгаа нь тэр
Өшөөж цаашаа одоо ярих асуудлууд зөндөө бий. Гэх мэтийн олон одоо нуугдмал зүйлүүд байсан ил болж байна. Та сая нийслэлийн иргэдэг бол ажил хөдөлмөр эрхлэлд бол тийм таарах юм байна гэж ярьж байна. Тэгэхээр нийслэлийн иргэдэг одоо ажлын байртаа болох хөдөлмөр эрхлэлийг нэмэгдүүлэх чиглэлээр бол энэ явуулын ажлын байр гэж зүйлийг ашиглалтанд оруулсан тийм ээ. Иргэд рүү нэлээд орж ажиллах гэсэн. Энэ маань ер нь хэр зэрэг үр дүнтэй байна. Дээрээс нь та сая бизнес эрхлэгчдийг дэмжинэ гэсэн үгийг хэлчихлээ. Хот маань одоо энэ яг нийслэлийн нутаг дэвсгэр үйл ажиллагаа хийж байгаа бизнес эрхлэгчтэйгээ хэрхэн яаж дэмжиж хамтарч ажиллах. За яг ер нь одоо бол ингээд хотын захирагчийн явуулын ажлын одоо байр автобус ажиллаж эхлээд ер нь сар гарan болж байна. Тэгээд энэ одоо ажлын зорилго бол ерөөсөө л газар дээр нь очиж ажиллах, өрөөнд суугаад бичиг цаасан дээр ажил хийгээд яриад тэрийг марталтаг орхитуулдаг биш. Төвшөнтэй ерөөсөө ажил руугаа орж ажилладаг байх ёстой гэдэг асуудлаар. Тэгээ иргэдийг нааш цааш нь чирэгдүүлээд гүйлгээд байхгүйгээр хороо орон дээр нь очиж хүндрэлтэй асуудлуудын шийдвэрлэдэг, санал бодлын сонсдог байх хүрээнд энэ ажлыг эхлүүлж байгаа. Ерөн зүгээр үр дүнтэй ажил болсон гэж болж байгаа гэж бодож байгаа. Өшөө цааш нь энийг эрчимжүүлэх ёстой. Ажлын байрыг бий болгох тухай асуудал. Улаанбаатар хотод мэрэгсэн боловсон хүчин бэлтгэх тухай. Мэрэгжлийн боловсон хүчнийг бэлтгэж байж тэр хүн хөдөлмөрийн бүтээмж өндөр байна, хөдөлмөрийн үнэлэмж өндөр байна. Өнөөдөр яг ажил байхгүй гэдэг боловч одоо ажлын байр байхгүй гэдэг мөртлөө яг ажлын байрны шаардлага хангасан хүн хэр байна гэхээр яг тэрэн дээр очиод бүх асуудлууд гацж байна. Ажлын байр байхгүй биш, ажлын байр байна. Өдрийн 40-50 мянган төгрөгийн цалинтай бидний ярьдаг хар ажилч гэж ярьдаг, барилгын ажилч гэж ярьдаг ажлууд байгаад энэ бүр нарийн мэрэгжлийн ажлууд байгаа ч гэсэн шаардлага хангадаг нь цөөхөн байгаа учраас иргэдээ мэрэгшүүлье гэж. Тийм учраас Улаанбаатар хотын шинжлэх ухааны инновац үйлдвэрлэлийн төвөөр дамжуулаад бизнесээ эрхлэж байгаа, аж ахуй эрхлэж байгаа залуучуудыг иргэд оршин суугчтай дэмжих. Энэ хүрээнд Баян хошуу дэд төвийг барих одоо бизнес инкубатор төв тэнд байгуулах. Тэнд 50000 иргэдийг сургах, дадлагжуулах ажлыг эхлүүлж байгаа. Тэгээд тэндээ сургалттай авчин, төрийн үйлчилгээгээ авчин ороод ингээд төсөл хөтөлбөрөөр боловсруулахад бүх офис ажлын байр нь бэлэн байна. Бизнес зөвлөгөө үзүүлдэг үйлчилгээ нь байна. Тэгээ Баян хошуу хавийн одоо иргэд тэнд одоо наашаа ирж заавал хотын төв рүү орж ирхгүйгээр тэндээ бүх үйл ажиллагаагаа явуулчих юм боломжийг бүрдүүлэх. Дахиад одоо өрхийн үйлдвэрлэл эрхлэгчид, жижиг дунд бизнес эрхлэгчид гээд 3 хоногийн өмнө бид өнгөрсөн 5 дахь өдөр Улаанбаатарт үйлдвэрлэл 2019 160 гаруй иргэн аж ахуй нэгжийг түрээсийн төлбөрөөс чөлөөлөөд Мишель Экспо дээр бүжиглэн худалдааг дэмжиж ажиллаж байгаа. Хооронд нь үйлдвэрлэгч нийлүүлэгчдийг холбох. Тэгээд инновац үйлдвэрлэлийн төвөөрөө дамжуулаад тэр хүмүүсийн үйлдвэрлэгчдийн бараа бүтээгдэхүүн худалдаж авдаг. Гэхдээ зөвхөн одоо Улаанбаатарынхаа гэдэг юм орон нутгийнхаа зах зээлийг харах биш. Гадагшаа бараа бүтээгдэхүүнийг борлуулах тал дээр нь хамтарч ажиллах, барааг нь худалдаж авдаг, гадагш нь одоо худалдах, борлуулах боломжийг бүрдүүлж дэмжиж өгдөг. Тэгээд тохирсон зээл тусламжийн хөнгөлөлтөө зээлийн үзүүлдэг ийм ажлыг утгагүй эхлүүлэхээр ингэж ажиллаж байгаа. Гэт гих мэтээр ингээд бизнес эрхлэгч аж ахуй нэгжүүдэд дэмжиж ажиллаж байгаа. Зарим тохиолдолд гарцаагүй одоо эзэмшиж байгаа газрын цуцлах, хүчингү болох ажлуудыг хийхээс өөр ийм гарцаагүй нөхцөл байдлууд байна. Яг гэх юм бол байрнууд дотор алхахч газар байхгүй, газар байшин барина гэд авцсан аж ахуй нэгжийг одоо аж ахуй нэгжүүдэд дэмжиж байна гэд тэр байшин бариулах боломж байхгүй. Эргээд тэр байшин бариуллаа гэх юм бол оршин суугчдын эрх ашиг зөрчигдөж байна. Гэх мэтээр ингээд аль талдаа бас аливаа асуудлыг нэг тэнцвэртэй зөвийн одоо дэмжиж буруугийн одоо бас засаад явах ийм бодлогыг баримталж. Хуучин бол хотын гадна байсан үйлдвэрүүд одоо хот тэлхий хэрэг дотор орчод яваад байгаа шүү дээ. Цахилгаан станцууд бүр дотор орцсон байгаа юм шүү дээ. Тэгэхээр 120 орчмын нөгөө арьс ширний үйлдвэрүүд гээл бас баахан шүмжил дагуулдаг. Түүнийг дагаад нөгөө архиа гэж цэвэрлэх байгууламжууд, ядгуулын бохирдол гэл ингээл ярьдаг. Энэ арьс ширний үйлдвэрүүдийг ер нь хизээ хотоос яаж гаргах юм бэ гэдэг асуудал. Нөгөө 100 айлын, нөгөө машины захын гэл энэ асуудал байдаг шүү дээ. Яг энэ ажлууд бол бидний өдөр тутмын одоо нөгөө хот бодлогын хүрээнд л явж байгаа. Бидний өдөр тутам хийх хариуцах ёстой ажил, анхаарах ажил бол ерөөсөө энэ
иргэд рүүгээ чиглэсэн үйлчилгээг түргэн шуурхай, ил тод нээлттэй болгох, ямар нэгэн авилгал хэл ахуулахгүй төрийн албыг явуулах, орчны бохирдлыг багасгах, утаагаа багасгах, дээрээс нь энэ орчны аюулгүй байдлыг хангах, тэгээд суурьшил үйлдвэрлэл үйлчлэгээний бүсийг ялгаж салгах, ирээдүйн дагуул хотын хөгжлийн бодлоготойгоо уялдуул, жишээ нь 100 айлын барилгын материалын үйлдвэрлэлийн зах гээд цаана 200 гаруй үйлдвэр үйл ажиллагаа явуулж байгаа буддаг шуунх тос чулуу хаалга гэдэг. Тэр бүгдийг ингээд хотын зах руу нүүлэх ажил. Одоо 100 айлыг нүүлгэж шилжүүлэхтэй холбоотой эхний ажлууд хийгдээд өнөөдөр замынх нь ажил эхэлж байгаа. Замын шинжилээд явгууны замтайгаа дугуун замтайгаа тэр орчин нөхцөлийн сайжруулаад тэр хүрээнд тэнд хэрэгжих орон сууцны дэд бүтцийн асуудлуудын шийдээд орон сууцны 7 дугаар хороол гэж бий болох ёстой. Дахин төлөвлөлтийн хүрээнд орон сууцчлалт явах ёстой. Тэнд үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүд газраа барилгын материалын ил сайрганы зориулалтаар биш, харин өөртөө илүү үнцэнтэй хотын хөгжлийн бодлоготой уялдсан орон сууц үйлчлэгээний газар болгож хөгжүүлэх эмээлтийн үйлдвэр технологийн парк байна. Наллахын үйлдвэр технологийн парк байна. Энэ үйлдвэр технологийн паркуудыг бий болгож иж жишээ нь эмээлт рүү бол 27 үйлдвэр нүүж гарч байж тэнд хөнгөн үйлдвэрлэлийн үйл ажиллагаа эрчимтэй хөгжинэ. Нөгөө талдаа эерэг үр дагавар нь бол Улаанбаатар хотын цэвэрлэг байгууламж руу зутгаж байгаа, харьгаа руу зутгаж байгаа, дахиад энэ туулгуулыг бохирдуулж байгаа ширний үйлдвэрүүдийн тэр хортой бодис, бохир ус гэх мэтийн ийм хүндрэлтэй асуудлуудаа бид нар шийдэх боломж нь бүрдэх юм байна. Арьс ширхнээс энэ нийслэлийн иргэдийн хүнсний аюулгүй байдал гэж нэг юм зүйл бас нэг харагдагдаад байна. Юу гэхээр өнгөрсөн хавар 20 гаруй тонн өссөн малын мах байж бас шүүм махыг мэргэжлийн хэлтийн хэлбэрүүлээд тусдагсан. Тэгээ нь хотын 2 цэгээс ингээд мах хүнсний бүтээгдэхүүнд орж ирж шít. Гарал үүсэл нь тодорхой бус. Тийм ээ. Тэгээ энэ нийслэлийн иргэдийн хүнсний аюулгүй байдал дээр яаж анхаарч ажиллах юм бэ? Ялангуяа мах гэдэг энэ стратегийн хүнсэн дээр бол энэ бол бас бидний сэтгэл зовлосон асуудал. Хүнсний баталгаатай хүнсний бүтээгдэхүүн хэрэглэх, аюулгүй байдлыг хангах асуудал манай нийслэлчүүдийн бас хамгийн хүссэн хүлээж байгаа, санаа зовж байгаа асуудал. Энийг шийдвэрлэх хүрээнд юу хийж ийнэхээр одоо бид нэр шонхор худалдааны төвгээд нэг л газраас махны үн хамааралтай байна. Тэнд мах ямар үнэтэй байна? Бусад газар яг үн тэгж тогтож байна. Бүр орон нутагт тэгж тогтож байна тийм. Тэгээд махны ханган нийлүүлэлт Улаанбаатарт орж ирэхээс өмнө аймгийн ченж, сумын ченж, за тэгээд энэ Улаанбаатар хот руу орж ирэх замын ченж, тэгээд зах дээрх ченж гэж ингэж явсаар байгаад 3-4 дамжиж байж хэрэглэгчдийн гар дээр очиж байгаа. Тэгээ хадгалалт нийлүүлэлтгээд энэ аюулгүй байдлын асуудал хизээ хаана хэний гараар дамжиж нэрлэгдэж хаана ирж байгаа гэдэг нь тодорхойгүй байгаа учраас 21 аймагтайгаа нийслэл хамтраад Улаанбаатар хотын 2 захт хүнсний ханган нийлүүлэлтийн төвийг барих гэж байгаа. Нийслэл энийг санаачлаад саяхан хөдөө аж ахуйн яамн дээр хийсэн уулзалтынхаа үеэр бас бид санаа оноогоо нэгтгээд одоо удахгүй 21 аймгийнхаа удирдлагатаа нийлж аймгийн үйлдвэрлэгчид, нийлүүлэгчдэд зориулсан ийм агуулга бөөний худалдааны төвийг хүнсний худалдааны төвийг хотын 2 талд барьчих юм бол жишээ нь булган сэлэнг, баян хонгор, мах, сүү, цагаан, эд, ногоо, хүнсний ногоо юу гэдгийг бүх борлуулалтаа. Тэгээд нийслэл газраа гаргаад өгөн нийслэл тэн дээр бас тодорхой хэмжээний хөрөнгө оруулалтаа хийгээд аймаг нийслэл хамтраа тэр барилга байгууламжаа бариад ашиглалтын харин тэр аж ахуй аймаг орон нутгийн аж ахуй эрхлэгчдэд ашиглалт менежментийн үйл ажиллагааг хариуцуулаад өгчих юм бол шууд гар дээрээс дамжихгүйгээр олон гар дамжихгүйгээр хүнсний бүтээгдэхүүн сүү цагаан эдээ өдөө аж ахуйн бараа бүтээгдэхүүнүүд хотын хэрэглэгчдийн гар дээр очих боломж нь бүрдэнэ гэж харж байгаа. Тэгээ энэ төслийг удахгүй бид нэр ер нь ойрын хугацаанд нэг зураг төслөө эцэслээд ирэх хавар ихэд эхлүүлэх юм төлөвлөгөөтэй ажиллаж байна. Тэгэх юм бол 21 аймгийнхаа бараа бүтээгдэхүүнийг нийслэлчүүд шинээр нь ямар нэгэн эргэлзээгээр шууд үйлдвэрлэгч нийлүүлэгчээс авах боломж нь бүрддэг юм. Тэгэхээр нийслэлийн хүн ам ингээ өсөхийн хэрэг төрийн үйлчлэгээ авах иргэдийн авахд илүү жоохон өндөрлөл үүсэх гэж харж байгаа юм л да. Юу гэхээр ингээ үйл хөдлөлийн ч юм уу
бүртгэлийн ажилтан дээр очихоор ингээд нэг хүн суудсан ингээд маш урт дараалал одоо ингээд хэрэгцээ шаардлага улам өсөж байгаа учраас. Тэгэхээр энэ нийслэлийн аппарат маань өөрөө энэ хүн хүчний хувьд хэрэг хүлцээтэй байд ингэж харагдах байгаа байхгүй. Үнэхээр ингээд ажиллаад байдаг зарим тохиол үнэхээр хүрэхгүй байгаа харагдаад байгаа байхгүй. Тэгэхээр эрх зүйн байдал, нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулиар тэр одоо өөрчлөх хэрэгтэй юм шиг байна. Нөгөө талдаа энэ төрийн үйлчлэгээгээ ч гэсэндээ одоо төр төрж байгааг нь хүртээмжийн илүү нэмэгдүүлэх хэрэгтэй юм шиг харагдаад байгаа юм л та. Төрийн үйлчлэгээ бид дээр нь түргэн шуурхай болгоно гэж ярьдаг. Энийг бодиттой хэрэгжүүлэе гэж ажиллаж байгаа. Төрийн үйлчлэгээ цахимжуулна гэж цахим засаглаж гэж ярьдаг те. Тэгээд одоо дүнжин гарав за одоо Мишель Экспоч гэдэг юм уу гэд хэд хэдэн газарт 4 төрийн үйлчлэгээ үзүүлдэг газар. Энийг бүгдийг хороод руу үргэе гэж. Тийм бол заавал хотын төв рүү орж ирээд байхгүй хорооноос гадаад пассвортаа авдаг, бүх төрлийн төрийн үйлчлэгээгээ авчдаг. Энийг энэ намартаа энэ ондоо багтаагаад бид хийж дуусгая гэж манай мэдээлэл технологийн газрынхан болон холбогд байгууллагууд ажиллаж байгаа. Саяхан одоо хурууны хээгэр үйлчлэгээ авдаг хэлбэр рүү шилжүүлсэн. Энэ бол асар их ажил хөнгөвчлөж байгаа. Заавал иргэний үнэлгээ авчир, хуулгаа авчир, нотариотоор батлуулсан одоо хуулбарыг авчир гэдэг байсан бол одоо хурууны хээгэр одоо бүх үйлчлэгээгээ авчиж байгаа. Дээрээс нь дахиад төлбөр тооцоог заавал банк руу очиж туушаа гэдэг байсан бол нэг цонхон дээр үйлчлэгээгээ аваад төлбөрөө төлөөд тэгээ цахимаар төлбөрөө төлөх боломжийг бас бүрдүүлж эхэлж байна. Нэг банкнаас хамааралтай байсан бол одоо олон банкнууд дээр хаанч очисон хийдэг болох энэ ажлыг зохион байгуулж байна. Одоо бол зөвхөн одоо Улаанбаатар банкнаас Улаанбаатар хотын төрийн үйлчлэгээ авж байгаа бүх иргэд тэнд төлбөрөө төлөх ёстой гэдэг ийм тогтолцоо явуулж исэн бол энийг өөрчилж цонхон дээрээс авдаг. Тэгээ энэ үр дүнгээ өгж байгаа учраас бид энэ ондоо багтаад ер нь төрийн үйлчлэгээгээ цахимжуулах ажлаа бүрэн хийж дуусгая гэж байгаа. Нийслэлийн эрх зүйн байдлын тухай хууль. Энэ нийслэлийн эрх зүйн байдлын тухай хууль одоо засгийн газар улсын хурал дээр ажлын хэсэг байгуулагдсан явж байгаа. Үндсэн хууль хилцэж байгаатай холбогдуулаад ажлын хэсгийн хуралж уулзалтууд жоохон хоошилж байна ажлууд. Тэгээд энэ ондоо багтаад нийслэлийн эрх зүйн байдлын тухай хууль батлагдана гэж найдаж байгаа. Нийслэлийн эрх зүйн байдлын тухай хууль энэ хууль батлагдчихвал бид бас нийслэл хууль эрх зүйн орчин тодорхой болох юм байна. Хуулийн одоо эрх үүрэг нь юу байх юм? Дээрээс нь дагуул хотуудаа хөгжүүлэх боломж нь бүрдэн. Зарим нэг татварын одоо хөнгөлтүүдийг дагуул хотод ирж үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгж иргэдэд үзүүлдэг. Тэр хэрээрээ хөрөнгө оруулалтыг татдаг. Тэгээд дүүрэг дагуул хотууд хоорондоо бие дааж чөлөөтэй өрсөлдөх боломжийг нээж өгч байгаа. Засгийн газар их хурлын одоо хууль тогтоох байгууллагын бодлого явын орон нутгийг нийслэлийн өөрийнх нь эрх зүйн одоо орчин ямар байх юм гээд илүү ойлгомжтой болчих юм бол цаашаа хот өгжих боломж нь нээлттэй илүү тодорхой болж байна гэсэн үг. Одоо бид улсын төсөвт жишээ нь төсвийнхээ 30%-ийг төвлөрүүлж байна жилд. 2019 онд ихэд 208 тэрбум төгрөгийг бүрдүүлж ирсэн бол одоо 2019 онд 18 онд 19 онд 289 тэрбум төгрөгийг улсын төсөвт төвлөрүүлнэ гэсэн үг. Тэр хэрээр нийслэлд хийх хөрөнгө оруулалт багасж гэнэ гэсэн. Тэгээд бүх одоо хүндрэл бэрхшээлүүд нийслэлд байдаг. Хүн амын улс орны хүн амын нийт одоо 50 гаруй хувь нь Улаанбаатарт ажиллаж амьдарч байдаг. Зам дэд үтс, эрүүл мэнд, боловсролын үйлчилгээ, сургууль цэцэрлэгийн хүртээмжгээл асар ослон асуудлууд их. Одоо бол хотын асуудлыг хот ангаараа шийдэх боломж байхгүй гэж харж байгаа. Улсын хурл засгийн газрын оролцоотой хууль эрх зүйн орчноо сайжруулад цаашаа хот тосгоны эрх зүйн байдлын тухай хууль, за тэгээ холбогдох хууль тогтоомж үндсэн хуулийнхаа зөвлөл залтуудтай уялдуулж энэ хотын эрх зүйн орчноо сайжруулж чадах юм бол цааш нь бас олон асуудлуудыг шийдвэрлэх боломж байна гэж харж байна. Хотын жишээл татварыг одоо нэмэгдүүлэхээр тусгасан юм уу үгүй юу гэдэг нэг асуулт байгаа. Юу гэхээр бус улс орнд бол яа гэхээр хотод нь хамгийн өмнө илүү үнэтэй. Татвар өндөр тийм ээ. Одоо зам ашигласны төлбөр, орон сууцны түрээс нь өндөр гэдэг ч юм. Манайх бол эсрэгээр хот нь хамгийн хямдах татвар байхгүй. Хот руу хамгийн одоо юу гэдэг чадвартай, чансаатай, эдийн засгийн боломжтой хүмүүс нүүдэг багт манайх бол өөр юм ирэл хайг бол хийж ирдэг. Тэгээ амьдрч чадхаан байгаад одоо нөгөө тэтгэмжийн гэдэг ч юм уу те эсвэл одоо ажлын байргүй болоод буцаад утга руугаа явдаг гэдэг ч юм. Яг сүүлийн мэдээг статистик мэдээгээр бол яг хотоос шилжих хөдөлгөөн бол харьцангуй нэмэгдсэн тийм хандлага байгаад байна. Тэгэхээр одоо яг энэ зохицуултууд нь юу хийгдэх вэ? За ер нь татварын гэдэг юм уу энэ хэрэглээний зарим асуудлууд дээр бид нэр цааш нь зохицуулт хийх хэрэгтэй. Хотын татвар гэдэг бол уг нь Улаанбаатар хотод ирж аялж байгаа
амарч байгаа гадна дотны зочид гүйчдийн зочид буудлын төлбөрөөс нь тодорхой хувийг авдаг. За зам ашигласны төлбөрийг гэх мэтийн ингээд хотын дэд үтсийг ашиглаж байгаахын төлөө энэ хотын зочноос татвар авдаг ийм л одоо олон улсын жишгийг тогтолцоо байдаг. Тэр хэлбэрт оруулж бид нэр цаашаа энэ татврынхаа хэмжээг нэмэх ёстой гэж бодож хотын. Гадаадын 600-700 мянган жуулчин за албаны болон бусад зочид гүйчд Улаанбаатарт ирж байгаа. Зочид буудлын үн дунджаар $200-300 төлж байгаа. Тэрний 5% авдаг байх. Энийг бол хотын татврын илүү боловсронгуй тогтолцоор оруулах энэ ажлыг хийх хэрэгтэй. Хоёрд Улаанбаатар хотын зам ашигласны татвар гэж. Хамгийн дээд нь 40 мянган төгрөг төлж байна жилд. 3 мянгаас дээш багтаамжтай хөдөлгөөртэй автомашин тэгж байгаа. 40 мянган төгрөг төлөөд одоо Улаанбаатар хотынхаа гудамжаар яваад байх уу? Эсвэл одоо 400 мянган төгрөгийг том одоо нөгөө туулах чадвар сайтай жип машин нас авдаг байх уу гэх мэтийн ингээд зохицуултыг бас хийж бүрчилсэн энэ хөдөлгөөний зохицуултаа бас хийж. Нэгдүгээр бүс рүү орж ирвэл бас татвартай байдаг. Хоёрдугаар бүс рүү явах юм бол татвар байхгүй. За гуравдугаар бүс рүү орох юм бол тэнд ямар нэгэн одоо асуудалгүйгээр нийтийн машинаа тавьчаад улаан шугам, цэнхэр шугам гэдэг нийтийн тээврээ, ногоон шугам гэдэг ингээд хөндлөн уртааш нь хотынхоо төвөөр явуулдаг. Нийтийн тээврээ богино эргэлтэнд оруулаад автомашинаа парклчаад тухайн автобус суугаад хотын төв рүү орж ирэх юм бол үн төлбөргүй байдаг. Тийм, тэгэхээр тул нөгөө нийтийн тээвэр маань өөрөө үйлчлэгээ сайтай, хүртэм сайтай байх хэрэгтэй байх тийм үү. Тэгэхээр одоо явж байгаа манай нийтийн тээврээр явж байгаа автобуснуудын насжилт өндөр тэгэл цамддаг барьдаг хүүтэн гээл нэлээд хэрэглэгч нь үйлчлүүлэгч нь гологддог шүү дээ. Энэ ер нь одоо үеийн үед нийтийн тээвэртэй холбоотой асуудал юм байх. Тэгэхээр нийслэл одоо түр хувийн хвшлийн түншлэлийн асуудлаар автобуснуудаа шинжилж гэнэ гэж яриад байгаа боловч тэгээд цамдсан шилэн дээр нэг юм дөрвөлжин шил давхарлаа наацсан тэгээ нэг хар утаа байгуулсан автобуснууд давхиад байх. Яах ёстой юм бол? Одоо энэ нийслэлд 980 гаруй автобус бий. 800-аад нь 2020 он эргэжлэхэд ашиглалтын хугацаа дуусах ийм хүндрэлтэй нөхцөл байдал руу орцсон явж байгаа. Дахиад нийслэл шийдээ энийгээ шууд шийдэхээр нийслэлд шийдэх хөрөнгө мөнгө нь хомс. Хувийн аж ахуй нэгжүүдэд төршлөөд ихээр аж ахуй нэгжүүд нь хөрөнгө оруулалтаа хийж парк шинжилгээ хийж чаддаг. Тэгээд утаатай, унаартай, бохир одоо гэсэн ийм асуудлууд яригдчих байгаа. Гэхдээ энийг бид нэр энэ чигээр нь цаашаа явуулахгүй. Нэг бол нийслэл бүгдийг нь одоо өөр дээрээ аваад нийтийн тээврийн шинжил паркаа хийж эрхчил ихэд ер нь нийтийн тээврийн шинжилгээг нэлээд шин төвшөнд гаргая гэж байна. Сургуулийн хүүхдийн автобусуудыг явуулъя. Тэгээд нийтийн тээврээ шинчилж үйлчлэгнийхэн стандартыг ядаж шөндөө дулаахан омдог, цэвэрхэн байдаг. Өглөө үйлчлэгэнд гарахад ямар нэгэн одоо эрсдэлгүй, хүндрэлгүй байдаг. Сервис хийцэн байдаг. Тэг үйлчлэгээгээ хийцэн зорчигч ороход ая тухтай байх боломжийг бүрдүүлэхгүйгээр бид иргэдээ нийтийн тээврээр үйлчлүүлсэнгүү нийтийн тээврээ одоо бид нэр ашигласангүй гэж шаардах тийм боломжгүй болчихдог. Тэгээ энэ чиглэл дээр анхаарч энэ одоо энэ уламжлалт автобусны үйлчлэгээгээ сайжруулна. Маршрутыг богино болгож тэгээд чиглэлийн мөнгөөр ялгасан шугамуудыг гаргах юм байна. Дээрээс нь нийтийн тээврийн шинэ шугамуудыг шинэ одоо үйлчлэгийг нэвтрүүлээ. Метро гэж ярьдаг байсан бол метро моно Улаанбаатар хотод хөгжих, хэрэгжүүлэх ямар ч боломжгүй гэж үзэж байгаа. Нэгдүгээрт хөрөнгө оруулалт ихтэй, хоёрдугаарт ашиглалтын зардал өндөртэй. Гуравт манад одоо цааш нэр нь хотуудаа задалж дагуул хотуудыг бий болгож хөгжүүлэх манай хотын бодлогын хүрээнд бол метро гэхээс илүүтэй агаарын нөгөө төмөр зам гэж ярьдаг. Энэ төмөр замын шинэ моно ирээлийн төслийг эхлүүлэх ажлыг бас судалж байна. Энэ бол хамгийн богино хугацаанд хурдтай хийх юм боломжтой. Тэгэхээр шинээр 2-3 төрлийн нийтийн тээврийн үйлчлэгийг Улаанбаатар хотод ойрын хугацаанд нэвтрүүлэх юм одоо судалгаа тооцоог эхлүүлээд ажиллаад явж байгаа. Одоо ингээл ярихаар чинь л түрүүний нөгөө миний ярьдаг төрийн үйлчлэгээ гэдэг шиг. Энэ сонгоо хайрхан баян зүрх гэдэг энэ дүүргийн тэр аслагдсан хороолт тэр хороодын засаг дарга нар хурж ажиллах, хэсгийн ахлагчтай ажиллах. Үнэхээр яг үнэхээр амьдрал дээр бол боломжгүй байхгүй. Маш их хүн ам биш шүү дээ. Энэ хоёр дүүрэг бол нийлээ бараг 5-6 аймаг болчихж байгаа шүү дээ. Тэгэхээр чи яах юм бэ гэдэг асуулт байхгүй. Энэ дүүргүүдийг нэг хуваах тухай асуудал, тэр үйлчлэгийг иргэдэд хүргэх тухай асуудал яригдаад байсан. Энэ маань одоо нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийг хүлээгээд байгаад авах гэж би ойлгоод байна. Яг нийслэлийн эрх зүйн байдлын тухай хууль дээр бол тодорхой асуудлууд тусгагдсан байгаа. Дүүрэг хуваах асуудлыг улсын хурал дээр шийдвэрлэх ёстой. Баян зүрх хүн амын одоо нийт улсын хүн амын
10 гаруй амьдарч байна. 360 гаруй мянган иргэн. Сонгон хайрханд 320 гаруй мянган иргэд орсон суугчд байна. Энэ дүүргүүдийг томоохон дүүргүүдийг хувааж төрийн үйлчилгээг үүрэх бол одоо төрийн шуурхай үүргэнэ гэдгийн хүрээнд бол шийдэх нэг асуудал. Гэхдээ яг тухайн орчны иргэдийн ахуй амьдралыг сайжруулах асар чухал одоо ач холбогдолтой. Тэгээд энэ асуудлуудыг шийдвэрлээд дахиад хотоо захаас нь эхлээд бид нэр орон сууцжуулах, дахин төлөвтэй хамруулах ажлыг хийх юм байна. Ингэж явж ээж бид бас энэ хотын ирээдүйн хөгжлийн бодлоготойгоо уялдуулах. Тэгээд төлөвлөлтгүй явж ирсэн энэ буруу жишгийг их зөв одоо голдолд нь оруулахгүй болвол яг энэ хэлбэрээр өнгөрсөн хугацаанд явсан шиг ирэх юм бол тооцоо судалгаагүй, ямар нэгэн тийм төлөвлөлтгүй тэгээд төсвийн хөрөнгийг бол зүгээр өнөөдөр маргаашийн хүрээнд сонгуулийн 4 жилийн өсрөө сонгуулийн 4 жилийн хүрээнд хардаг ийм төлөвлөлтөд явж ирсний уршиг гайг бид нэр одоо амсаж байгаа учраас ерөөсөө төлөвлөлтөө маш сайн хийе гэж ингэж одоо зорж байгаа. Гэхдээ энийг хийхэд тулд мэрэгжлийн боловсруулагч, төрийн бус байгууллагууд, гадаад дотоодын мэрэгжлийн одоо салбарын мэрэгчлэнүүдийн оролцоотойгоор хийхгүй бол болохгүй ажлууд бас олон байна. За тэгээд та бүхэн ярилцсан цаг өндөрлсөн байна. Тэгээд бидний урилгыг хүлээн авч хүрэлцээрсэн танд баярлалаа. За баярлалаа. Баярлалаа үзэгч. Үзэгчтэй ингээд өнөөдрийн миний зочноор нийслэлийн засаг дарга Улаанбаатар хотын захирагч Амарсайхан хүрэлцэн ярьж оролцлоо. Хамт байсан та бүхэнд баярлалаа.